Монгол улсын хуамын элемент маш чухал хууль орж ирж байгаа учраас нэг бол бүрэн дэмжиж байна. За тэгээд тодруулах нь хэд хэд асуулт байна. За тэгэхээр Монгол улсын хөдөлмөрийн насны хуамын одоо багдаг 77% нь нас баралтын шалтгааны 77% нь халдварт бос өвчин буюу ерөөхдөө нөгөө урьдчилан сэргийлж болох өвчнүүд байгаа. Тэгм учраас яг энэ одоо асуулыг шийдэх хуамын дундад насны уртсгах нас баралтын шалтгааныг одоо багасгахад бол энэ нийгмийн эрүүл мэндийг дэмжих нь асар чухал. За тэгээд тэр дотроо одоо нийтийн бие биалдрын хөгжил, за тэгээд агарын бохирдол, тэр дотор дотоод орчны агарын бохирдол гээд сэргийлж болох одоо нийгмийн эрүүл мэндийн гол асуудлыг бол энэ хуулиар шийдэх ёстой гэж үзэж байгаа. За тэгээд ер нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын стандартаар бол энэ урьдчилан сэргийлэл дотор энэ хуамын бие биалдрын эрүүл мэнд, за зөв хооллол, дотоодны агарын бохирдол зэрэг зүйлүүд орж байгаа. За тийм учраас манай энэ эрүүл мэндийн тухай хуулийн дээр ч гэсэн энэ эрүүл мэнд гэдэгт одоо хүн өвчин, эмгэгөө, бие биалдар, оюун санаа, нийгмийн амьдралын хувь сайн сайхан байхыг хэлнэ гэж байгаа юм. За гэтэл манай нийгмийн эрүүл мэндийн тусламж бүлгийн тухай хуулийн төсөлд бие биалдрын эрүүл мэнд гэдэг талаар залт байхгүй байгаа. Энэ залт яагаад ороогүй вэ? Хэрэв хүн амаа эрүүл чирэг байлгах нийгмийн эрүүл мэндийг дэмжих гэж байгаа бол бие биалдрын эрүүл мэндэд энэ анхаарсан энэ тал дээр төрийн тусламж бүлгийг чиглүүлэх ёстой. Тэгэхээр нэгдүгээр асуулт бол энэ бие биалдрын эрүүл мэндийн талаар яагаад оруулаагүй хайчваа гэдэг асуумаар байна. За бүр тодорхойлбол хуулийн төслийн 5-1 дээр байгаа нийгмийн эрүүл мэндийн тусламж бүлгээ дараах төрөлтэй байна гэд. За энэ дотор бол нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал, гэр бүл төлөвлөлт, за чинь эрүүл мэнд гэж явсан боловч яг хаан амын одоо бие биалдрын эрүүл мэнд гэдэг нь байхгүй байгаа. За тэгээд түрүүн дээр дурдсан одоо нөгөө сэргийлж болох боломжтой тэр одоо өвчний эсрэг бол энэ бие биалдрын эрүүл мэндийг дэмжих нь чухлаа. Энийг бол оруулж хэрвээ одоо шаарлалтаа бол зарчмын зэрэг талаар нэмэх шаарлалтаа шүү. Түр манай их олон гишүүд асуусан энэ бие биалдрын эрүүл мэндийн дэмжих тал дээр гэж. За хоёрдугаар асуулт нь за энэ хуулийн төслийн 522 дээр нөхөн амын сууршлын орчин, агарын чанар, хөрсний бохирдол, ус хангамж зэрэгээс урьдсан сэргийлнэ гэдэг. За энэ дотор тэгээд дотоод орчны агарын бохирдол бас одоо хаягдсан байна. За ер нь одоо хүн амын амьдрын суухад хамгийн их цагаа өнгөрүүлдэг нь газар бол дотоод орчин гэдэг. За тэгэд энэ олон улсын судалгаар бол ерөөдөө хүн ам бараг 80-90% нь дотоод орчны агарын бохирдол эрүүл байж байгаа тухайн хүн эрүүл мэндийн хувьд одоо өвчин эмгээс сэргийлэгдэнэ гэж байгаа. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн энэ хуйланд бол яа харгуу дотоод орчны агарын бохирдол орох ёстой шүү. Энэ дээр одоо ахлын хэсэг ямар байр суурьтай байна. За тэгээд гуравтх нь за энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний санхүүжилт дээр болохоор энэ за улсын төсөв, эрүүл мэндийн даатгалын болон эрүүл мэндийн дэмжих сангийн төсөв за иргэн анги ханд өгсөн байна. За тэр энэ эрүүл мэндийн даатгалаас санхүүжиж байгаа хувьд одоо төрмас бямцал гүшүүн асуусан, их төвшин гүшүүнч асуусан юм аа. За хуучин төр нөгөө манай 2017 оны одоо эрүүл мэндийн даатгалтай хувьд байсан нөхөн амын одоо тодорхой магадлан итгэмлэгдсэн спортын клубд идэвхтэй хамрагдсан хөдөлгөөн нэрчилсэн хүмүүс даатгалаас урамшуул олох тухай заалт одоо энэ хуулиар сэргээвэл яасан бэ? За бид нар бол ковидын үеийн одоо эрүүл мэндийн хямралын улмаас энэ заалтыг бол авсан шүү дээ. Одоо энэ ч орж ирэх ёстой байхгүй юу? За энэ дээр мөн ажлаас хямр байр суурьтай заас мөн сайдаас тодруулж асууя. За ер нь тэд урьдчилан сэргийлэх энэ агуул ажиллагаа энэ дотор илүү анхаарч за ялангуяа тэд бие биелдрийн эрүүл мэндийн дотоод орчны агарын бохирдол гэдэг дээр шаарлалтад зохицуулт орох ёстой шүү гэдэг онцгойлон хэлмээр байна. За ингээ хариулт авъя. За хариулт 85 байруулт. За мөгтцэг гишүүний асуултанд хариулъя. Биеийн тамир энэ бие биалдрын эрүүл мэндийн асуудал дээр бас хэрхэн тодорхойлогдсон бэ гэхээр энэ дээр энэ халдварт бол 5-1-1 халдварт болон халдвар төс өвчний хяналт сэргийлт гэдэг дээрээ бол энэ асуудал бол орж явж байна. За үүнтэй холбогдуулаад энэ тэгээ мөн энэ асуудал болоод энэ биеийн тамир спортын тухай хуулийн дээр бол маш тодорхой заагдаад орсон учраас энэ хууль дээр давхцаж оруулах шаардлагагүй гэдэг үднээс болоод энэ асуудал орхисон. За агарын бохирдлын асуудал дээр бол энэ 5-3 дээр хүн амын суурьшлийн орчин, агарын чанар гэсэн байгаа. Энэ гадаад дотоод гэдгээр бол ялгаагүй энэ бол хоёулаа дотоод болон гадаад орчны агарын чанарын асуудлыг энэ дээр хамааруулж үзэх юм а гэдгийг хэлье. За санхүүжилтийн хувьд эрүүл мэндийн даатгалын сангаас одоо бидний энэ яг нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээндээр
зөвхөн эрт илрүүлэлттэй холбоотой асуудал эрүүл мэндийн даатгалын санхүүчлэлтэр санхүүчлэлт нь бол бусд нь энэ улсын төсөв тэгээ гадны болон олон улсын байгууллагын санхүүжилт хандив тусламжаар санхүүжигдгээр бол тусгагдж орж ирсэн байгаа. Дээр нь агаарын чанартай холбогдуулаад нийгмийн эрүүл мэндийн лабораториуд, нийгмийн эрүүл мэндийн төв, нийгмийн эрүүл мэндийн асуудал хариуцсан төв байгууллагуудад ажиллана. Энэ лабораториор дамжуулах энэ чанарыг бол бас хянаад явах бол бүрэн боломж энэ хуулиар олгогдож байгаа. За цэвэг төржийн тухайн гишүүн 1 минут. За